Өнөөдрийнхөө кино контентээр буутаа номдон чимэх киноны талаар ярих болно. Кино эхлэхдээ 2003 онд эзний эсэргүүцлийн айрам хэмэх босгочдын айрам өмнөд Суданы ядруухан тосгон руу дайрч байгаагаар эхэлдэг үлээ. Хүүхдүүдийг хүчээр тэдний нүдний өмнө эцэг эхээ алах тушаал өгдөг. Хэдэн жилийн өмнө Америк нэгдсэн улсын Пенсильвани мужийн шоронгоос Сэм хэмээх хар тамхи хэрэглэдэг байкер хоригдол олон жилийн яалаа эдсэний эцэст шоронгоос суллагддаг. Түүнийг эхнэр Лин нь улаан машинтай түүнийг ухтаж авдаг. Хор хангаас гараад замын хажуу зогсоод бэлгийн харьцаанд орж эхэлнэ. Сэм тэр дараа түүнээс тамхи байна уу гэж асуудаг. Гисэн хэдий ч Лин аль хэдийн хорц зуршлаа орхисон болохыг олж мэдэв. Тэдний гэртээ эрэхтэн түүний охин болон ээж нь ухтаж авдаг. Сэм эхнэрээс гэрчлийнх нь ээлж талаар асуухад эхнэр нь аль хэдийн тайчих гүлвд бүжиглэхэ болсныг олж мэдэв. Сэм энэ мэдээнд дуурлаж Линийг тайчигчийн ажлаа үйлдвэрийн ажлаар сольсныг ухаангүй үйлдэл хэмээн хэлдэг. Лин түүний шинэ ажил нь цэвэрхэн мөнгө олдог учраас нүцгэлэхээс хамаагүй дээр гэж тайлбарлав. Мөн энэ нь ч гэр бүлдээ сайн ашиг тустай бөгөөд ядчил охинд нь өдөр өнжүүлэх байртай юм. Сэм аль хэдийн Линийг Христийг өөрийн аврагчаар аль хэдийн хүлээн зөвшөөрсөн гэдгийг олж мэддэг. Тийм ч учраас Лин өөрийнхөө өнгөрсөн амьдралаа аль хэдийн орхижээ. Ууралсандаа Сэм гэрээсээ гарсан ч Лин түүнд энэ маягаараа чи үргэлжлүүлэн амьдрч чадахгүй шүү гэж хэлдэг. Сэм мотоциклоо унаа найз Доны дээрээ клубт очдог. Тэр үдшилтэд очиж хар тамхиа татаад л тариагаа тарьдаг юм. Харин Лин болон түүний охин сүмдэх мөргөл магтаалын үг хэлж байхад Сэм хар тамхи согтууруулах ундаа хэрэгэлсээр л байдаг. Нэг оройн Доны Сэм хоёр годамжны хар тамхины 8 чинг түүний гертэн дээрэмдэхэр ордог. Тэр өндөр хүчин чадалтай зэр зэвсгээр асар их хэмжээний хар тамхи бэлэн мөнгийг амжилттай дээрэмдэж чаддаг юм. Доны болон Сэм хоёр хотоос гарч байхдаа машин дотор хар тамхи хэрэгэлдэг юм. Тэд хажуугаар өнгөрч явсан гуйлагчин машин цуулахыг зөвшөөрдөг. Гуйлагчин хурц утга гаргаж ирээд Доныгийн хоолойд тулгадаг. Хэрв тэд түүнийг даншоор руу хүргэж өгөхгүй бол Доныгийн хоолойг огтлон хэмээн гуйлагчээр тэдэнд хэлдэг юм. Гисэн хэдий ч Сэм гуйлагчны хутгатай гарыг атгаад түүнийг айлгаж чаддаг. Тэр даруй гуйлагчин хутгалж аалахаар арын суудлал руу очиод хинч олж чадхааргүй газар унгав. Тэр шөнө Сэм босон явдлын талаар сэтгэлдээ шаналж гэртээ ирдэг. Лин сэрээд Сэмийг амьсгалд авчтан байж амьсгалыг сонссоод сэрдэг юм. Сэм эхнэрлүүгөө хараад өөрт нь тохиолдсон туршлагатаа цочирцноо хэлнэ. Эхнэр нь түүнийг сүмд явахыг ятгаж эцэст нь тэр авралыг олж тэрээр баптизм хүртдэг юм. Сэмийг пастор нийгэмлэгтээ угтан авч түүнийг харсан бусад хүмүүс бурхныг магтаж байлаа. Үүний дараагаар Сэм хар тамхи үйлчлэгтээ амьдралаа сольж тогтмол барилгын ажил олж хийдэг. Тэрээр гэр бүлдээ сайхан амьдрал өгөхийн тулд ажилдаа шаргуу хандаж байлаа. Тэр сэтгэл зовоосон шөнөөс хойш цуглардаг газраа найз Донитойгоо уулзахаар зүрхэлдэг. Сэм маш их өөрчлөгдсөн байлаа. Тэрээр гэр бүлийн хүн болж охиндоо ном уншиж эхэлдэг. Дараа нь хүчтэй хар салхи Сэм болон Лин хоёрын байшинг дайрна. Сэм хэдэн жилийн өмнө байрсан газар доорх зойрныхоо хаалгыг винтов ашиглан нээдэг юм. Тэрээр Лин болон охиноо газар доорх нуувчинд амжилттай оруулж амждаг. Азар тэд хар салхинаас амьд үлджээ. Барилгын компанид ажилладаг Сэмийн хуучин ажил олгогч түүн дээр очиж ажлын санал түүнд тавина. Сэм шаргуу хөдөлмөрийнхөө ачаар өөрийнхөө барилгын компаниа байгуулжээ. Сэмийн бизнес ч цэцэглэж тэрээр гэр бүлдээ шинэ байшин худалдаж авах боломжтой болдог юм. Сэм Лин хоёр сүмдээ үргэлжлүүлэн магтаал мөрөглөө өргөж цуглаандаа явсаар л байлаа. Тэр гинэт найз Доныгоо сандаг. Тэрээр найзгаа хар тамхины үүр уурхаа босон газраас амжилттай аварч гэртээ авчирдаг юм. Нэгэн сайхан өглөө Сэм гэр бүлээ Угандад үйлчлэл хийх тухай мэдээг сүмийнхээ пастраас олж сонсдог юм. Үүнийг сонсоод Сэмийн зүрх сэтгэл нь догдолж тусламж хэрэгтэй байгаа хүмүүст гараа сунгахад бэлэн байгаа тухайгаа хэлдэг юм. Сэм дөрвөгсдөд зориулж байшин барьж эхлэхээр Угандад иржээ. Тэрээр түүний ажиллаж байхад нь харж зогсож буй хоёр эрэгтэйг олж харна. Сэм тэдэнтэй ярилцаж байхдаа тэднийг Суданы ардын чөлөөлөх айран буюу SPLA армийн Дэн болон Марка хэмээх хоёр цэрэг болохыг олж мэднэ. Пастор ирчүүдтэй эрх амралтын өдрүүд баяр тэмдэглэхийг санал болгов. Гисэн хэдий ч Сэм Угандагийн хойд зүг рүү явах өөр төлөвлөгөөтэй байлаа. Пастор түүнд иргэний дайн тэнд үргэлжилж байгааг анхааруулсан ч Сэм өөрийнхөөрөө зүтгэсээр л байлаа. Тэрээр SPLA-ийн цэрэг Дэнийг өөрт нь хамт явахыг хүсэв. Амралтын өдөр ирэхэд Дэн Сэмд Суданыг үзүүлдэг. Сэм Дэнгээс түүнийг гарал үүслийн талаар асуув. Дэн түүнд гунигтайгаар LPA-д гэр бүлээ алуулсан найзынхаа гэр бүлийг ярьж өгдөг юм. Эзний айрам хэмээх босгочдын бүлэглэл 30 жилийн турш хойд нутагт Христ итгэгчдийг алж байгаа тухай ярьдаг юм.
Сэм судаанд очиод майхнаар дүүрэн хумхаа болон холоор өвчнөр өвчлсөн хүмүүсийг олж харна. Дэн зарим хүмүүстэй ярилцахаар хөдөлж байх үед Сэм уруулгүй судаан эмэгтэйг үзлэгт оруулахын тулд Пейж хэмээх эмэгтэйд тусалдаг юм. Сэм майхан дотор LRA командлагчийн хийсэн хамгийн аимшигтай хохирлуудыг хардаг. Сэмэс Пейж хинтээ амж явж байгаа яагаад дайны бүс болох судаанд байгаа талаар асууна. Тэрээр хэрв цаашид үлдэх юм бол энд алагдах болно хэмээн түнд сануулдаг юм. Сэм түүнээс Конигийн талаар асуув. Дэн түүнд Кони бол өөрийгөө Христэд итгэж хэмээн нэрлэгч сатан шиг аашилж олон хүн алдаг тухай хэлдэг юм. Тэр шөнө тэр хоёр орондоо орохоор хэвтэж байхад гадаа олон тооны судаан хүүхдүүд унтахаар шуугилдаж байгаа чимээ сонсддог юм. Дэн үүнийг тосгонд үлдэх нь энд унтахаас илүү аюулгүй болохоор гэж тайлбарладаг. Сэм хүүхдүүдийг сэрээж олон хүүхдийг аль болох өрөөндөө багтаахаар болдог юм. Маргааш өглөө Дэн Сэмийг сэрээж босгочтой айрам тосгоныг дайрсан тухай мэдээ дуулгадаг. Сэм гүн нойрондоо автсан байсан учраас өрөөнд нь унтаж байсан хүүхдүүд алга болсныг анзаараагүй байлаа. Сэм болон цэргүүд хүүхдүүдийг тосгонд буцаахад тэнд үлдсэн эцэг эхчүүдийг нь алж тосгоныг нь галдан шатаасныг олж хардаг юм. Нэг хүү нохооныхаа араас гүйж байгаад нуугдсан минд өртөж дэлбэрч үхнэ. Сэм нас барсан хүүхдийн цогцыг өлгөдөж аваад уйлдаг юм. Энэ туршлага нь Сэмийг цочирдуулж түүнийг өөрчилдөг. Сэм дараа нь гэр бүл дээрээ буцаж очдог юм. Түүний эхнэр охин хоёр нь ухтаа авна. Сэмийн судаанд дэсэн туршлага нь гэр бүлийнхэнтэйгээ элэг бүтэн байх нь ямар их аз завшаан болохыг ойлгуулнаа. Сэм тэр шөнө төлөвлөгөө гаргахын тулд унтаж чадахгүй байлаа. Бурхан түүнд алсын хараа өгсөний дагуу тэрээр хойд судааны хүүхдүүдэд асрамжийн газар байгуулахаар төлөвлөдөг. Ингээд өөрийн сүм чуулганаа байгуулж номлогч болоод хуучин найз Дониогоч гэсэн итгэгч болгожээ. Сэм дараа нь Африк руу буцаж очиод SPLA-ийн цэргүүдэд шинэ тоноглол хэрэгсэл авчирч өгнө. Тэрээр Судааны хойд эмзэгт очиж төлөвлөсөн асрамжийн газрын байршлыг судалдаг. Сэм газрын эзэн дээр очиод газар худалдаж авахыг хүсэв. Гисэн хэдий ч газрын эзэн түүнийг яаралтай байгааг олж хараад энэ бол дайны бүс нутаг гэдгийг Сэмд анхааруулв. Сэм хатуу байр суурьтай байсан ч төлөвлөгөөгөө тууштай баримталж асрамжийн газраа барьж эхэлнэ. Асрамжийн газрыг нэг нь барьж дуусгасан орой Сэм охиныхаа сургуулийн тоглолтын бичлэгийг үзэж байх үед нь босгочдын айрам түүн рүү дайрдаг. Босгочдын айрам тэдний газрыг галдан шатааж сүйтгэнэ. Дараа нь Сэм гэрлүүгөө уцтаж эхнэртэй юу болсон тухайгаа хэлнэ. Тэрээр бууж өгөхөд бэлэн байлаа. Эхнэр нь түүнд өнчин хүүхдүүд түүнээс долоон дээр зовлон амссан ч амьдралд хизээч бууж өгөөгүй болохоор үргэлжлүүлэн барилгаа дахин барих тухай түнд сануулна. Асрамжийн газрыг сэргэн босгосны дараа тэд дахин LRA-ийн цэргүүд дахиад л халддаг. Шархагдсан хүүхдүүдийг асрах совилогч тэнд эмчилдэг. Уудалгүй охин шархаад алгүй нас баржээ. Сэм Пенсильванд буцаж ирээд өөрийн байрсан сүмд номлодог. Сэм Линд асрамжийн газарт хийх төлөвлөгөөнийхөө талаар ярьдаг. Тэр өдрийн орой Сэм төсөлдөө зориулж зээл авахаар банк руу явв. Банкер түүнээс Сэмийн мөнгөний талаар ярилцахын тулд тэр өдрийн орой үйлчлэгт оролцохыг хүсэв. Үйлчлэг дээр ирэхэд Сэм болон түүний гэр бүлийг орд харшиг гэр орон ухтаж авлаа. Тэрээр зээл авахтаа итгэлтэй байлаа. Банкер түүнээс ажлын өрөөндөө ярилцахыг хүсээд түүнд жижиг дугтаа өгөв. Сэм дугтуу дотор түүний хүссэн мөнгө байгаа гэж бодтол ердөөл $150 байж. Тэр даруй тэрээр гэр бүлтэйгээ тэр газар яваад өгдөг. Сэм үргэлжлүүлэн төсөлдөө мөнгө босгох гэж бусдад туслах тухайгаа номлодог. Сэм асрамжийн газрын төслөө санхүүжүүлэхийн тулд буу олон машинаа зарлаа. Суданд ирээд тэрээр шинэ тоглоомын талбайгаар хүүхдүүдийг гайхшруулна. Хүүхдүүд амьдралдаа анх удаа тоглоомын талбай хараад сэтгэл хангалуун байх нь ойлгомжтой. Дэн Сэмд аюулгүй байдлаа хангахын тулд түүнд илүү олон хамгаалагч нэмэх хэрэгтэй хэмээн түүнд сануулад амжина. Кони Сэмийг алахыг хүсэж байгаа бөгөөд түүний толгойг авчирсан хүнд мөнгө санал болгосон тухайга түүнд дуулаад амждаг юм. Дэнтэй баг зэрэг ярилцаж байхдаа асрамжийн газарт хэсэг ирчүүд орж ирдэг. Судааны удирдагч сайд нь ирж байгааг түүнд сануулж хэлнэ. Удирдагч Сэмээс бичлэн асууж түүнийг цагаан номлогч хэмээн дуудаж болох уу гэж асууна. Түүний хичээл зүтгэлийг удирдагч хүлээн зөвшөөрч байгааг хараа Сэм сэтгэл дүүрэн байлаа. Удирдагч Сэмийг Оростой энхийн хэлцээр хийх үеэр зочноор оролцохыг санал болгоно. Нэг өдөр цэргүүдтэй хамт хулгайлагдсан хүүхдүүдийг олохоор эргүүл хийдэг. Тэд халуун наранд хөлдөө дүнг зүүсэн хоёр хүүхдийг олж харна. Сэм тэдэн дээр очих гээд дөхөх үед буундуу гарч нэг цэргийг нь ондог юм. Сэмийг алахын тулд хүүхдүүдийг өгөөш болгосон байлаа. Тэд хариу галны уулын оргилд нуугдж байсан цэргийг буудаж унгана. Тэр Сэм Донигоос утасны дуудлага авдаг. Тэрээр Сэмээс байр байдлыг нь асуух үед зөрүүлээд Сэм гэр бүлийнхээ тухай асууж амждаг. Маргааш нь Сэм болон цэргүүд өмнөд Судаанд хоол хүнс хангамж авахар гарав. Тэрээр Пейжээс ирсэн зорилгын талаар асуудаг. Пейж Сэмд
түүнийг сайн самарын хүн болох хандлагыг нь буруушаад дараагийн Кони болохыг ч үгүйсэхгүй талаар ярьдаг. Босогчтой айрам Сэм болон цэргүүдтэй асрамжийн газар дөхөх үеэр дайрдаг. Тэд босогчтой айрамыг хөөсний дараа бутнаас хэсэг бүлэг хүүхэд эмэгтэйчүүдийг олдог. Тэд бүх хүүхдүүдийг авч чадахгүй учраас эмнэлгийн тослом шаардлагатай хүүхдүүдийг асрамжийн газар руугаа авч явдаг. Ингэсэн хэдий ч аль болох хурдан нөгөө газараа буцаж очтол босогчтой айрам аль хэдийн хүүхдүүдийг алаад шатаасан байлаа. Ингээд Сэм цэргүүдтэй хамт үлдсэн хүүхдүүдийг аврахаар тулалддаг. Сэм гэр бүлтэйгээ уулзгаар Америк руу явж сүмдээ номлолоо айлддаг юм. Тэрээр төслийнхөө санхүүжилтөнд зориулж дахиад мөнгө банкнаас зээлхэр гуйдаг. Дахиад л түнд өгөө гэж хэлснээр тэрээр маш их уурн хүрдэг. Оройн Сэм охин Дони хоёртойгоо зурагт үзэж байхдаа цочирдмоор зүйл мэдээнээс олж мэдэв. SPLA-ийн удирдагчийг инхийн хэлцээр хийхээр Орос руу явах замд нь хүнөөсөн байж. Сэм гэр бүлийнхээ тав тухтай байдал болон Суданы хүүхдүүдэд санаа зовсноосоо болж гэрийнхэнтэйгээ мууддаг. Сэм гэр бүлээ үл тоомсорлож хүүхдүүдийн талаар ялгуурлан гадуурхас үг хэлсэн байкрыг бааранд зоддог юм. Хооронд түүний найз Дони хар тамхиныхаа тунг хэтрүүлэн хэрэглэснээсээ болж нас оржээ. Энэ нь Сэмийн сөрөг хандлага болон зовлон зүдгүүрийг улам нэмж орхино. Сэм Судан дахь төслөө санхүүжүүлэхийн тулд компани зарснаар их нэртэйгээ маргалддаг. Тэрээр гэр бүлээ орхин Суданд буцаж ирэв. Пэйж бол эмнэлгийн баг асрамжийн ганц руу явах замдаа босогчдын армийн халдлагт өртдөг юм. Тэр тэдэнтэй ярилцахаар очсон ч юу ч хэлэлгүй буундан цохиулжээ. Сэм тэднийг тосгоор угтан авах үедээ босогчдын армийн цэргүүдийг алж Пэйжийг авардаг юм. Тэр орой өнчин хүүхд түүнд насны амьдрал болон түүхээ ярьж өгөхөд түүний итгэл болон эрхэм зорилго нь сэрэгдэг юм. Хэрэг шудраг үнний төлөө тэмцэж байхдаа зүрхэндээ үзэн ядал тавил зорилго мөрөөдөл бүтлгүүддэг тухай түүнд хэлдэг юм. Шин тэрээр болрыг хандлагаар хүүхдүүдтэй тоглодог. Сэм мөн тэр орой гэр бүлийнхэнтэй уцаар ярьж нуурсан харилцаагаа сэргээдэг юм. Кино төгсөхдөө нутгийн цэргүүд болон цувааны ачааны машинтай хүүхдүүдийг аврахаар явдаг. Тэд сэжиглэж байсан газараа босогчтой аримтай тулдаж ялалт байгуулснаар хүүхдүүдийг амжилттай аварч чаддаг юм. Аварсан хүүхдүүдийг асрамжийн газар руу аваачаар машин суулгаж явснаар кино төгсдөг юм. Сэм Чайлдерс хэмээх бодит хүний амьдралаас сэтүүлсэн кино байлаа.